Сайн байцгаана уу? Намайг Болд гэдэг. Би өнөөдөр та бүхэнд аз жаргал төрөх зам гэдэг нэртэй энэхүү семинарыг танилцуулахыг хүсэж байна. Аз жаргал гэж байдаг юм болов уу? Хүмүүс аз жаргалтай байхыг хүсдэг. Гэхдээ энэ аз жаргалыг хаанаас олох вэ гэдгээ мэддэг вэ. Зарим нэг хүмүүс аз жаргал гэж юм байдаг юм уу гэж асууж байдаг. Яагаад гэвэл амьдралын олон зовлон бэрхшээлд цөхөрсөнд эдгээр хүмүүс амьдралд аз жаргал гэж байдгүй мэн гэсэн ийм бодолтой болсон байна. Тэгвэл би та бүхэнд аз жаргал байдаг гэдгийг танилцуулж, аз жаргалыг яаж олох вэ гэдгийг бас мэдүүлэхийг хүсэж байна. Тэм ч учраас бидний энэхүү семинарыг бол аз жаргал төрөх зам гэж бид нэрлэж байна. Энэхүү семинар маань олон зорилготой. Энэхүү семинарын гол зорилго бол аз жаргалыг мэдрүүлэх. Аз жаргал бол зөвхөн нэг зүйлээс бүрддэггүй. Аз жаргал олон зүйлсээс бүрдэнэ. Бидний бие махбод олон эргэтнээс бүтдэгтэй адилхан аз жаргал ч гэсэн олон зүйлсээс бүтнэ. Хэрвээ та энэхүү семинарыг амьдралдаа хүлээн зөвшөөрч, хэрвээ энэхүү семинарыг та амьдралдаа хэрэгжүүлэх юм бол та амьдралын утга учирыг олох боломжтой. Мөн дээрээс нь та сэтгэлийн амар тайвныг олох боломжтой. Ирээдүйдээ итгэх итгэлийг авах боломжтой. Мөн аз жаргалтай гэр бүлийг үүсгэх боломжтой. Мөн та аз жаргалын маш чухал зүйл болох эрүүл мэндийг ойлгох, эрүүл мэндийг бас үнэлэх тийм боломжтой гэдгийг би та бүхэнд хэлэх гэсэн. Энэхүү семинараа та бүхэн доорх асуултнуудад хариулт авна. Ирээдүйд юу тохиолдох вэ? Мөн хэрхэн амар тайвныг мэдрэх вэ? Яаж амар тайвнаар амьдрах вэ? Өнөөдөр олон хүмүүс бол стресстэй, зовлонтой амьдарч байна. Тэгээд бол яаж амар тайван байх вэ гэдгийг байнгад хүсэж мөрөөдөж бодож байна. Мөн дээрээс нь бид аз жаргалтай байх боломжтой юу гэсэн асуултанд хариулт өгнө. Хэрхэн урт удаан мөн аз жаргалтай амьдрах вэ гэдэг зарчмуудыг, аргуудыг та бүхэнд танилцуулж өгнө. Мөн дээрээс нь амьдралын чухал тулгымцсан асуултууд байдаг. Түүний дундаас өгсөний дараа юу тохиолдох вэ гэдэг энэ асуултанд бид бүхэн хариулт өгнө. За өнөөдрийн семинарын нэр бол оддын цаана юу оршдог вэ? Үнэхээр биднийг хайрлж хамгаалдаг, бидний төлөө санаа тавьдаг бурхан гэж байдаг юм болов? Энэ байдаг бол энэ бурхан бидний амьдралд яаж нөлөөлдөг вэ гэдэг ийм сэдвийг бид судлах гэж байна. Бид дэлхий гэдэг гариг дээр амьдардаг. Дэлхий гэдэг гариг маань бусад оддын дунд бол жижигхэн одтой ордог. Ялангуяа манай нарны аймгийн бусад гаригуудтай харьцуулж үзэх юм бол дэлхий бол жижигхэн од. Энэхүү дэлхий гэдэг гаригийн нэг буланд бол Монгол гэдэг улс оршин тогтнож байна. Монгол улс бол их урт түүхтэй. Мөн бол түүхэндээ олон гавьяа байгуулсан тийм улс орн. Бидний өвөг эцэг байнга шинийг эрэлхийлж шинэ газар нутгийг хайдаг байсан. Шинэ газар нутгийг ирж хайна гэдэг бол шинийг суралцаж мөн амьдралын утга учирыг таньж мэдхийг хүсэж байсан гэсэн үг байхгүй юу? Ихэнхдээ бид бүхэн газар нутгийг эзэлж их эд адгуустай болохыг хичээж ирсэн гэдгээс илүү амьдралын утгыг ойлгох гэж, шинийг мэдгэх гэж шинэ газар нутгийг нээж байсан гэдгийг бид бүхэн нэг сайн ойлгож бодож үздэг. За тэгвэл Монголын түүхийг аваад үзье л да. Монголчууд эрт дээр үеэс шинийг таньж мэдхийг хүсэж дэлхийн талаас илүү газар нутгийг эзэлсэн байдаг. Шинэ хүмүүстэй танилцж, шинэ газар нутгийг ойлгож мэдэрч мөн шинэ утга учирыг олохыг хичээдэг байсан. Түүнтэй адилхан өнөөдөр ч гэсэн хүн төлөвтөн шинийг байнгад мэдхийг хүсэж байдаг. Би ч гэсэн та бүхнийг энэхүү семинараа дамжуулан олон шинэ амьдралын утга учирыг олгож мэдэж, амьдралын шин баримтуудыг амьдралдаа бас ойлгож мэдэрч хэрэгжүүлээсэй гэж би бас хүсэж байна. Америкийн нэгдсэн улсын сансар судлалын төв сансраас мэдээлэл авах 10 жилийн хөтөлбөр зохиосон байдаг. Энэхүү хөтөлбөр нь улам илүү цаашаа нарийсаж, улам илүү цаашаа өргөжж байгаа. Тэгээд зөвхөн 1 жилийн хөтөлбөртөө зориулан 400 сая гаруй долларыг төсвөлсөн байдаг. Энэ юу гэсэн үг гэхээр бол хүн төлөвлөлтөө өнөөдөр шинийг таньж мэдэх энэ хүсэлтэд автагдсан хэвээр. Яагаад бид бүхэн шинийг таньж мэдхийг хүсэж байгаа юм бэ? Яагаад бид бүхэн шинийг таньж мэдэх ийм хүсэлд автагддгийг? Бид бүхэн амьдралынхаа асуултанд хариулт авахыг хичээж байна. Бид юу гэж асуугаад байна вэ гэхээр биднийг харж хамгаалдаг, хайрладаг тийм хүмүүс байдаг уу гэж асуудагтай адилхан. Биднийг халамжилдаг бурхан байдаг юм болов уу гэдгийг бас хүн төлөвлөлтөн мэдхийг хүсэж байгаа. Тийм учраас тэд хаашаа харж байгаа нөхдөр бол огторгуул анхаарлаа хандуулдаг. Огторгоо оддыг ажиглан хараад тэнд юу байна вэ?
энэ бүхний цаана энэ бүхний бүтээсэн бүтээгч байна уу гэдгийг хүмүүс мэдрэхийг хүсэж, гараараа мэдэрч, нүдэрээ харж, чигээрээ сонсохыг хүсэж. Тийм учраас бол хүчтэй сонснын дуран аваа тавьдаг. Мөн дээрээс нь бол одоо дэлхийд олон хүчтэй сонсох төхөөрөмжүүдийг суйрлуулан сансраас ямар нэг дуу чимээ ярьж бидэнтэй энэ орчлын ертөнцөөс өөр бүтээлүүд юм уу эсвэл өөр амьд оршигч бидэнтэй харилцах нь гэдгийг хүн төрлөختөн мэдхийг хүсэж байгаа. Орчлын ертөнцийг таньж мэдхийн тулд эдгээр нь маш их чухал нөлөөтэй гэдгийг тэд мэдж байгаа учраас. Тэгэхээр бидний одоо асуугаад байгаа асуулт маань оддын цаана юу оршиж байна? Өөр амьдрал байна уу? Хэрвээ тэр амьдрал байгаа бол яаж тэр амьдрал үүссэн бэ гэдгийг хүн мэдхийг хүсэж байгаа. Яагаад хүн өнөөдөр хэрхэн яаж үүссэн бий болсноо мэдхийг хүсэж байна вэ гэхдээ бид бүхэн амьдралын утга учирыг олохыг хүсэж байгаа. Хэрвээ өнөөдөр би хаанаас ирсэн гэдгийг мэдхээ болчих юм бол би хаашаа явах вэ гэдгийг мэдхээ болчихно. Үүнтэй адилхан өнөөдрийн хүн төрлөختөн бид хаанаас ирсэн юм бэ? Хий юм бэ гэж мэдхийг хүсэж байгаа. Үүнийг мэдхийн тулд бид бүхэн одод руу анхаарлаа хандуулж байна. За дүүл цөмөр хамтдаа аялалд гарцгаая. Цөмөр хэдийгээр өнөөдөр пуужинд суугаад дээшин хөөрөөд агаар мандлаар аялал хийж чадахгүй ч гэсэн бид өөрсдийн төсөөллөөр их аяллууд хийж олон зүйлсийг бас тунгааж төсөөлж болох юм. За тийм учраас та бүхний би хамтдаа аялалд гарцгаая гэж урьж байна. Бидний эргэн тойронд олон одод байдаг. Тэр дундаа бид бүхний нарны аймагт орших 9 гаригийг бид бүхэн онцгойлж авч үздэг. Энэ бүх одоо 9 гаригаас онцолж үзэх гариг нь бол ангараг гариг юм. Тэгээд хүн төлөвтөн ангараг гаригийг судалж үзээд дэлхийд хэмжээний хувьд бол төстөө, нарнаас аслагдсан зайн бол бас төстөө. Тийм учраас энэ гаригийг бол дэлхийн ихэр гариг гэж нэрлээд энэхүү гариг дээр амьдрал байна уу гэдгийг бол сонирхож судалж эхэлж байгаа. Та бүхэн телевиз үздэг бол мэдээлэл хэрэгслүүдээр хэд хэдэн удаа робот бүтээгээд тэгээд бол одоо дээшээ хөөргсөн байдаг. Тэгээ ангараг гариг дээр буулгаад ангараг гариг дээрээс дээж авч ангараг гариг дээр ямар амьдрал байна уу? Хүн эсвэл одоо нүүж шилжиж очиж амьдрал болох уу? Дээр нь амьдрал байсан эсхийг судлахыг хүсэж байгаа. Тэгээд бол одоо робот явуулсан байдаг. Роботуудын олсон шинжилсэн одоо чулуунуудаас тэд одоо юу гэж олж харж байгаа нөхдөр бол нэгэн их хэмжээний ус байсан байж магадгүй гэсэн ийм бас одоо төсөөллийг олж авч байна. Мөн дээрээс нь бол чулуутсан бичил биетүүд ч гэсэн байж магадгүй гэсэн ийм төсөөлөлтөд орж байгаа. За яагаад энэ болгоныг судлаад байна нөхдөр бол хүн амьдралын утга учирыг ойлгохын тулд хаа нэгтээ бас нэг амьдрал байсан болов гэдгийг бас мэдхийг хүсэж байгаа. Тэгэхээр хүний мэдэж таних ёстой мэдээлэл бол дэндүү өргөн, дэндүү их байна гэдгийг та бүхэн бас ойлгож аваарай. Тийм учраас бид бол их олон мэдээллийн зөвхөн нэг хэсэгхэн одоо өнгөцгөн хэсгийг нь л харж судалж байгаа. За тэгэхээр бол бидний эргэн тойронд байгаа нар одоо бидэнд бол гэрэл илгээдэг. Энэ дэлхийн амьдралд бол нар маш чухал үүргийг гүйцэтгэдэг. Тийм учраас бол бид нарны аймаг гэж хэлдэг, нарыг тойрсон олон одод байна. Тэгэхээр бол манай дэлхийн гол төв болж байгаа нар маань биднээс бол 150 сая километрийн зайтай оршдог. Хэрвээ энэ нар байхгүй бол дэлхий дээр бол амьдрал үүсэх, амьдрал оршин тогтнох ямар ч боломж байхгүй. Гэтэл нарнаас гадна бид хамгийн холын одыг хүний нүдэнд харагдаж байгаа хамгийн олон од болох Альфа Центавр гэдэг одыг хараад үзэх юм бол 41 тэрбум километрийн зайд оршиж байгаа. Энэ юу гэсэн гэвэл бидний төсөөлөд багтахын аргагүй тийм холын зай гэсэн үг байхгүй. Юу гэсэн гэвэл хүн төлөвтөн огторгуйг судлаад үзэнгүүт, од гаригсыг судлаад үзэнгүүт ямар их уужим, агуу, уудам болохыг бол мэдэрч энэ бүхнийг таньж мэдэх аргагүй маа гэдгийг хүлээн зөвшөөрж эхэлж байгаа. Тэгээд энэ бүх оддыг судлаад, огторгуйг судлаад үзэнгүүт бүгд маш нарийн зохицолгоотой, утга учиртай болохыг мэдэрч эхэлсэн. Тэгэхээр бол бидний эргэн тойронд байгаа од гаригс хэрвээ бид бүхэн дэлхий рүү одоо тэнгэр рүү хараад оддыг ажиглан харах юм бол үнэхээр гайхамшигтай болохыг нь хүн мэдэрч эхэлдэг. Хүн судлах тусам энэ бүхэн өөрөө бий болгох ямар ч боломжгүй юм байна. Энэ бүхэн маш нарийн гайхамшигтаар бүтээгдсэн гэдгийг ойлгож мэдэрж байгаа. Тэгэхээр бол Библи гэдэг судрал дээр энэ тухай үгүйсэн байдаг. 2000
800 жилийн өмнөөс. Библиэр Иов номын 22-ийн 12 дугаар ишлэлээр ингэж хэлсэн байна. Бурхан Тэнгэрийн өндөрт байгаа босуу алсын одод руу хараа. Тэд ямар өндөр юм бэ гэж хэлсэн байна. Юу гэсэн тэр бол алсын оддыг хаа. Үнэхээр их орон зай байна шүү дээ гэдэг хаа байсан 2800 жилийн өмнө Библиэр бол хэлсэн байдаг. Хүндрэлтэн дуран аваа бүтээгээд тэгээд бол оддыг толдон харж оддыг бас ойлгож мэдэхийг хүсэж байсан. Юу байдаг юм бол гэж байнгад бодож санаж одод руу бол анхаарал хандуулдаг гэсэн. Гэтэл энэ сонирхол нь бол зүгээр нэг сониуч зандаа хөтлөгдсөн юм биш. Бас өөрсдийн амьдралыг утгыг ойлгох гэж бид бас хаана оршиж байна вэ? Хин юм бэ? Бидний амьдралын бас утга учирд эдгээр нь бас нөлөөлдөг юм уу? Энэ болгоныг бүтээсэн бүтээгч байна уу гэсэн энэ асуулттай холбоотой байсан. Тэгэхээр бол хүндрэлтэн анх өөрийн нүдээр бол одоо од гар ихсийг тоолж үзсэн байна. Тэгээ анхны бол од гар ихсийг тоолсон тоонд бол 5119 од байна гэсэн ийм дүгнэлтэн төрж байсан. Гэтэл хүн дутуу үнэлж байж. Хүний нүд бол тэр холыг харж чадахгүй, ойлгож бас мэдэрч чадахгүй байсан юм. Тийм учраас хүнд бол тусламж хэрэгцээтэй болсон. Маш том хүчтэй дуран авяаг бол хүн бүтээж гисэн. Үүний нэг нь бол Паломар гэдэг уулан дээр байдаг дэлхийн хамгийн том оддыг бол толдох дуран байдаг. Энэхүү дурангаар зөвхөн нэг тийш нь чиглүүлэл оддыг ажиглан харах үед сая оддын бөөгнөрл харагдаж эхэлсэн. Тэгэхээр бол бид юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бидний төсөөлж исэн төсөөлөл бол буруу байсан байна. Зөвхөн нэг 5119 од байна гэж бодож байтал дуран аваа хүчтэй дуран аваа ашиглаад үзэнгүүт бидний эргэн тойронд байгаа оддын тоо хэд юм бэ гэдгийг бид одоо болтол мэдэхгүй тооцоолох боломжгүй байгаа. Тэгэд огторгон хэл хязгаар хаана байна вэ гэдгийг бид мэдэх байсан. Ингэхдээ чинь бид бүхэн юуг хэлэх гээд байна вэ гэхээр бидний оршиж байгаа огторгой ертөнц бол үнэхээр уужим агуу юм байна. Эрдэлтээр бид монголчууд ч гэсэн их гайхамшигтай үгийг ашигласан байна. Огт оргүй буюу хоосон маш их өргөн зай хугацааг бол илэрхийлсэн юм огторгүй гэсэн үгийг гаргаж ирсэн бас үүнтэй холбоотой байна. Тэгэхээр энэхүү Паломар дээр байгаа одоо Паломар уулан дээр суйрлуулсан энэ том дуран аваа бол үнэхээр том хэмжээтэй дуран аваа. Гэсэн хэдий ч гэсэн энэ дэлхий дээр нарнаас болоод бид одоо нарны гялбаанд ч юм уу эсвэл одоо зарим нэгэн дэлхийн агаар мандлын нөлөөнөөс болоод бас их тод харж чаддгүй юм. Тэнгүүд хүм төлөвтөн пуужин илгээж эхэлсэн. Discovery гэдэг хүлгээр бол одоо одгаар ихсийг судалж хүн төлөвтөн бол одоо огторгойг эзэмдхийг хичээж их хэмжээний мөнгө санхуг бол түүндээ зориулдаг. За тэгээд бол Америкийн нэгдсэн улсаас Hubble гэдэг нэртэй нэгэн дуран авяаг сансны антенныг бол одоо илгээсэн. За энэхүү Hubble гэдэг төхөөрөмж маань огторгойд гараад бидний үзэж харж чадахгүй өнцгөөс оддын зургийг аваад тэгээд зургийг бидэнд рүү илгээдэг байна. Тэгээд Hubble гэдэг одоо од гарагийг судлах тэгээд дуран авяаг илгээснээс хойш бид үнэхээр их гайхамшигтай тий мэдрэмжүүдийг зургийг төсөөллүүдийг авах боломжтой болсон. Гэсэдэж гисэн бид бүхний мэдээлэл бас дутууд олмиг хэвээрэл. Иремая гэдэг номын 33 дугаар бүлгийн 20 дугаар ишлэл дээрээс Тэнгэрийн эрхсүүд тоологдож далайн элс хэмжигддэггүй гэж 3000 жилийн өмнө бичигдсэн байдаг. Тэгэхээр олон мянган жилийн өмнө хүн төлөвтөн Тэнгэрийн одод хэд байна гэдгийг мэдэхгүй байхад Библиэлд бол маш гайхамшигтай үг хэлсэн байна. Тэнгэрийн эрхсүүдийг тоолж болохгүй гэж хэлсэн. Энэ яг далайн элсийг хүн ингээд ширхэглэн тоолж байгаатай адилхан болно гэж бол хэлж байсан. Тэгэхээр бид бүхэн далайн элсийг мэднэ шүү дээ. Эсвэл одоо барилга барих гэж байгаа элсийг та нар гартаа атгаад дотор нь хэдэн ширхэг элс нь одоо чулуу байна уу гэдгийг тоолох гэж үзэх юм бол бүтэмжгүй болно. Яг үүнтэй адилхан далайн элс маш их олон байдагтай адилхан Тэнгэрийн эрхс ч гэсэн одод ч гэсэн тоолохын аргагүй олон юм а гэдгийг элддээр биес Библиэлд хэлсэн байдаг. Гэхдээ нэг сонин зүйл нь энэ их олон одод замбраагүй хоорондоо утга учиргүйгээр оршин тогтнодгүй. Бүгд маш их гайхамшигтайгаар зөгцөж бие биентэйгээ нийцэж ингэж оршин тогтнож байгаа. Энэ бүхнийг бүтээсэн бүтээгч бас байдаг гэдгийг харуулж байгаа. Исая номын 40 бүлгийн 26 дугаар ишлэл дээрээс нүдэн өндөлт өргөн тэдгэрийг хэн бүтээснийг харагтун гэж хэлсэн. Тэдгээр нь оддын эздийг тоогоор нь авчигч нэгэн
буюу Бурхныг хэлж байгаа. Бүгдийг нь нэрээр нь дууддаг гэж хэлсэн. Тэгэхээр энэ юу гэж хэлж байгаа нэхтээ та бүхэн нүдээ дэше өргөөд харагтун гэж хэлж байгаа байхгүй. Тэнгэр рүү харагтун. Ямар олон одод байгаа. Энэ бүх оддыг бүтээсэн бүтээгч би, энэ бүхнийг зохицуулж яадаг бүтээгч би. Тэгээд энэ бүтээгч бол үнэхэрийн агуу гэдгийг юугаар дүрслэн харуулж байгаа нөхдөр бол элсний ширхэг шиг тэр олон оддыг бүгднгийн нэрлсэн байгаа гэж хэлж байна. Бүгднгийг нь нэрээр нь мэддэг гэж хэлсэн байна. Ихтэй бол бид бүхэн огторгой ойр ганцаар хүн яваа бишээ гэдгийг бас та бүхэн ойлгож аваарай. Аз жаргал төрөх замын нэг чухал хэсэг нь бол бид сэтгэл амар тайван байхын тулд бидний бүтээсэн бүтээгч бидэнд анхаарал тавьдаг, биднийг халамжлагч бүтээгч Бурхан байдаг гэдэгт итгэх юм. Гэхдээ цаашаа зөмөрөө судлаад үзье л да. Орчны ертөнцийг тэгвэл хэн тогтоож байт юм бэ? Яаж энэ бүхэн хоорондоо зохицож, хоорондоо хамтан нийцэж ажиллаж байт юм бэ? Огторгойг бол одоо бид төсөөлөх аргагүй. Гэхдээ бидний олсон багахан мэдээллийг аваад үзэх юм бол энэ бүхэн гайхамшигтай бүтээгчийн зохиосон, бүтээсэн тэр зарчмын дагуу байна гэдгийг бид ойлгох боломжтой. Колосай гэдэг номын 1-р бүлгийн 16-аас 17 дугаар ишлэл дээрээс. Учир нь түүн дотор буюу Бурхан Тэнгэр ба газар дах бүх юмс түүгээр болон түүний төлөө бүтээгдсэн гэж хэлсэн байдаг. Гэхдээ Библиэлд юу гэж хэлж байгаа нөхдөр бол энэ орчлын ертөнцийн буюу огторгой ялангуяа манай дэлхий өөрөө бий болсон юм бишээ гэж хэлж байгаа. Бид санаандгүй, утга учиргүйгээр зорилгоогоор бий болсон юм биш гэж хэлж байгаа. Харин биднийг маш утга учиртайгаар зорилготойгоор бүтээсэн бүтээгч бий. Тэр бүтээгч бол энэ дэлхийг бүтээсэн. Тэгээд түүний төлөө энэ дэлхий бүтээгдсэн юм а гэж хэлж байна. За зөвмөр нэг жишээ аваад үзье л да. Бидний зүүдэг цаг. Цаг бол маш нарийн зохион бүтээгсэн хүний бүтээл. Хэрвээ хэн нэгэн хүн цагийг хинч бүтээгээгүй маа. Өөрөө санаандгүй байж байгаа бий болцсон гэж хэлвэл тэр хүн бол утга учиргүй юм ярьж байгаа гэж тооцогдсон шүү дээ. Тэгэхээр бидний зүүдэг цаг зөвмөр задлаад бүх хэсгүүдийг нэг хайрцагт хийгээд тэгээ сэгсэлж эхлэе гэж байна. Хэдэн жил сэгсрүүл тэр цаг эрэг шургаараа буцаж нийлээд буцаад цаг болох бай. Айгуу бол бид бүхэн насан туршдаа сэгсрээд дараагийн үедээ дамжуулаад сэгсрээд байсан ч гэсэн тэр цаг нийлэх боломжгүй. Яагаад гэвэл цаг гэдэг маань өөрөө маш нарийн зохион бүтээгсэн юм төхөөрөмж учраас хоорондоо эрэг шургаараа бол яг сайн нийлж явах хэрэгтэй. Хаана ямар хэсэг нь очих вэ? Тэр нь яг очиж явах хэрэгтэй. Мөн дээрээс нь бол энэ цаг тий зохион бүтээгчийн зорилгын дагуу буцаж нийлэх хэрэгтэй. Яг үүнтэй адилхан хэрвээ бид бүхэн цагийг хэрвээ тийм нарийн бүтээгдэхүүн төхөөрөмж гэж тооцохгүй байлаа гэж бодох юм бол орчлын ертөнцийн буюу дэлхийг тэрнээс илүү нарийн юм а гэд бодонгууд энэ орчлын ертөнц өөрөө бий болно гэдэг бол үнэхээр толгоонд багташгүй тийм үзэл санаа. Ямар ч утга учир цаана зориг байхгүй гэсэн ийм утгыг илэрхийлждэг. Хэрвээ бид бүхэн өөрсдөө эхлэлийг утга учиргүйгээд ойлгох юм бол бидний явж байгаа зам, бидний ирээдүйд ч гэсэн утга учиргүй болон хувирах ба хэвээр. Тийм учраас бол гоц бүтээлүүд, гайхамшигтай бүтээлүүдэд цаана бүтээгч зорилгыг нь үүсгэн бүтээсэн тийм бурхан байна гэж одоо бид үздэг. Тийм учраас бидний амьдрал ч гэсэн утга учиртай энэ утга учирыг нь олж авах юм бол бид бүхэн аз жаргалыг ойлгох боломжтой. Тийм учраас бол огторгойд ертөнцид бид дангаараа ганцаараа байна гэж бид ойлгож болохгүй. Энэ орчлын ертөнцийг бүтээсэн бүтээгч байдаг. Энэ бүтээгч нь биднийг маш их утга учиртай зорилготойгоор бүтээсэн юм байна. Тийм ч учраас Библиэлд хэлсэн байна. Бас дахиад 3000 жилийн өмнө Тэнгэр нь Бурхны сүр жавхлан зарлаж огторгойн түүний гарын бүтээлийг тунхаглаж байна. Өдрөөс өдөрт тэдгээр нь ярьж шөнөөс шөнд мэдлэгийг илчилдэг. Тэд хэл яриа байхгүй ч гэсэн чимээ сонсогдохгүй ч гэсэн бидэнд их хэмжээний мэдээллийг амьдралын утга учирыг орчлын ертөнц ямар их нарийн бүтээгдсэн бэ? Ямар их нарийн хуулиар үйлчилж байдаг юм бэ гэдгийг биднээс мэдүүлж өгдөг. Энэ бол Дуулал номын 19 дэх бүлгийн 1-9 дэх ишлэл дээр байсан. 1-3 дахь ишлэл дээр байгаа ийм
одоо ишлэл байна. Гэтэ Библийн ном эхлэгтэй ч гэсэн эзэн байна гэдгийг хэлж байдаг. Энэ орчин ертөнц бол эзэнгүй, зориггүй юм биш. Санаандгүй бий болсон юм биш. Харин нэг зоригтойгоор бүтээгдсэн гэдгийг заадаг. Библийн номын эхлэл номын 1-р бүлэг дээр эхэнд бурхан Тэнгэр газрыг бүтээжээ гэж хэлсэн. Энэ юу гэсэн үг гэхээр бол энэ дэлхийг бүтээсэн эзэн бий гэдгийг нотлсон эрдний юм бичээс бол байгаа. Тэгэхээр бид бүхэн сая оддын тухай ярьсан. Гэвч бурханы бүтээл бол зөвхөн биднээс хол байгаа од гаригаар тайлбарлагдахгүй. Бид зүгээр өнөөдөр байгаа эргэн тойронд байгаа амьдралаа ажиглаад үзэх юм бол бурхан бидний бүтээсэн юм, биднийг хайрладаг, халамжилдаг гэдгээс ойлгож мэдэх боломжтой. Тэгэхээр бол бурханы үүс, бурханы халамжийг харуулж өгч байдаг. Биднийг хайрладаг, халамжилдаг гэдгийг бурхан бидэнд мэдүүлж өгсөн. Далайн давлгаа цаг хугацааны туршид гарч ирж алга болж байдаг. Зарим нэг хүмүүс нь энэ санаандгүй эсвэл өөрөө л ингэдэг гэж бодож иж магадгүй. Гэтэл далайн давлгаа үлдэл өөрөө цаанаа зоригтой. Далайн давлгаанд бидний дэлхийг тойрон эргэлдэж байгаа сар нөлөөлдөг гэдгийг, сарны нөлөөллөөр далайн давлгаа ч гэсэн ирж боцдог гэдгийг одоо эрдэмтэд судалсан байдаг. Тийм учраас энэ дэлхий дээр утга учиргүй зүйлс байхгүй, бүгд нарийн зохицолгоотой, утга учиртай, бие бинийгээ тэтгэх зорилготой бүтээгдсэн гэдгийг бид мартаж болохгүй. Гэхдээ байгаль бол гайхамшигтайгаар төгс тэнцвэрээ хадгалдаг. Би бол та бүхэнд хэлж штэ төгс тэнцвэрийг хадгалдаг гэж би хэлмээр. Юу гэсэн хэвээр бол энэний цаана үнэхээр ер бусын бүтээгч байгаа учраас оюун ухааны хувьд бол дэндүү гайхамшигтай ийм өргөн мэдлэгтэй бидний төсөөлөл багтахааргүй тийм гайхамшигтай бүтээгч байсан учраас бидний эргэн тойронд байгаа бүхнийг мөн биднийг гайхамшигтайгаар тэнцвэртэйгээр хоорондоо нийцдэгээр бие бинийгээ тэтгэгдэгээр бүтээсэн гэдгийг би та бүхэнд онцлж хэлэх гэж байна. Байгалыг та бүхэн ажиглан хар. Байгальд гараад сэтгэл тайвширдаггүй, санаа нь амардаггүй. Тийм хүмүүс гэж байдаг. Байгаль бидний сайн сайхныг өгдөг. Бидний амьдралыг тэгдэг. Байгальд гарснараа бид бүхэн амар тайвныг мэдэрдэг. Амар тайвныг бид бүхэн ойлгодог. Байгаль бол бидэнтэй маш ойр. Бидний сайн сайхны төлөө юм гэдгийг бид мэдэрдэг. Тэгээ байгалаас бид бас таашаалыг авдаг. Гэтэл энэ байгаль ертөнц өөрөө санаандгүй бий болсон гэд бодох төр утга учиргүй баймаар. Гэтэл нарийн сайн ажиглан харах юм бол маш утга учиртай бидний сайн сайхны төлөө бүтээгдсэн байдаг. Жишээ нь бидний өдөр болгон хэрэглэдэг ус. Ус бол үргэлжид дахин ашиглагддаг гайхамшигтай бодис. Энэ бодисыг бид бол дутуу үнэлж болохгүй. Ангар гарагийг судалж үзэж байгаа эрдэмтдийн хайж байгаа гол бодис бол ус. Яагаад гэвэл ус байгаа бол тэнд амьдрал үүсэн бий болох, амьдралыг цааш нь тэтгэх боломж байна гэж үзэж байгаа. Тэгэхээр ус бол хичнээн эрдний байсан ч байнга цэвэршиж газар шүүгдэн дахин булаг шандаар усан гарч ирж далай усыг тэтгдэг. Заримдаа ус бол дээшээ уур болон манан болон дээшээ хөөрөөд тэгээд бол бороо болон дахиж асгардаг. Усгүйгээр бол бид амьдрах боломжгүй. Хүний биеийн 70% нь ус, дэлхийн бол бас 70% нь ус, хүний тархины 90% нь бол ус. Гэхдээ бид бүхэн өөрсдөө бараг л тэр чигээр уснаас бүрдсэн гэж ойлгож байна. Тэгэхээр бидний эргэтэн үйл ажиллагаагаа одоо зөв явуулахын тулд усыг бас маш ихээр хэрэгэлдэг. Ус бол бидний бие физиологт бол их чухал нөлөөтэй ийм бодис. Аз болоход энэ чухал бодисыг бурхан хангалттай бүтээж өгсөн. Мөн дээрээс нь энэ дэлхийн цаг агаар дэндүү халахгүй байх, дэндүү хүйтэн болохгүй байхад бас ус нөлөөлдөг гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Гэтэл ус ч гэсэн цаана их утга учирыг, их зорилгыг агуулсан гэдгийг бид бас ойлгох хэрэгтэй. Ус бол чандман эрдэн гэж монголчууд хэлдэг. Яахааргүй чандмын эрдэн. Бурхан биднийг хайрладаг гэдгээ үзүүлэхэд бол бас энэ дэлхий дээр хангалттай хэмжээний усыг өгч биднийг эрүүл сарвал байлгахад бас өгсөн байна. Мөн дээрээс нь агаар байна. Агаар бол азот, хүчил төрөгч, аргон, нүүрс ус төрөгч гэсэн ийм дөрвөн элементээс бүрдэж байгаа. Эдгээрээс аль нэгэн элементэнд дутах юм уу? Эсвэл илүүдэх юм бол агаар бол одоо чанараа алддаг. Гэхдээ биднийг эрүүл сарвал байлгахын тулд
Тэ? Агаар бол энэ дөрвөн чанарыг дөрөнгө нь яг ижил тэгш хэмжээнд агуулж идэг. Энэ элемент бол дутх юм бол бас агаар биш болчихно гэж хэлсэн тийм үү? Түүнтэй адилхан яаж энэ агаарыг бидэнд яг хэрэгцээтэйгээр тэ ингэж нэгтгэж яг энэ дөрвөн элементийг хослуулж чадсан бэ гэдэг нь бол бас л гайхамшиг. Энийг бол хүн зохион бүтээж юм уу санаандгүй бий болгох ямар ч боломжгүй. Дээрээс нь бидний идэж уудаг хоол хүнс, газраас гарч ирдэг үлжин шимтэй одоо тэ жимс, ногоо, түгэл хоолдог одоо мал адгуус бүгднийг нь Бурхан гайхамшигтайгаар ер бусын байдлаар бүтээсэн гэж Эхлэл номон дээр бол бичсэн байдаг. Энэ бүхэн биднийг тэтгэхийн тулд, бидэнд аз жаргалыг мэдрүүлэхийн тулд, мөн дээрээс нь идэж байгаа хоол хүнс болгон нь бидэнд энэ бүхнийг бүтээсэн бүтээгч байдаг. Энэ бүтээгч биднийг хайрладаг, хамгаалдаг. Бидэнд хэрэгцээтэй амьдралыг өгж, амьдралыг мань тэтгэж байдаг гэдгийг харуулсан баталгаа болж байдаг. За өөр бас нэг жишээ. Бидний эргэн тойронд байдаг цас. Бид нар бол дээр нь гიშгээл орж байхад нь те сайхан цас орж байна гэж өнгөрдөг. Гэтэл цасан ширхэг болгон өөр ингэсэн хэлбэртэй. Энэ хэлбэр нь хизээч дахин давтагддаг. Хэдэн тэр бум сая цасан ширхэг орж байгааг бид мэдэхгүй. Гэтэл цасан ширхэг болгон өөр ингэсэн дүрстэй. Хизээч хоорондоо давтагдахгүй яг адилхан хоёр цасан ширхгийг одоо болтол эрдэмтэд олж авч чадаагүй. Ингээд үзэхдээ хэдэн тэр бум гаруй загварыг яаж ийм гайхамшигтайгаар тий зохион бүтээж бий болдгоор бүтээсэн бэ гэдгийг бодоход зөвхөн бидний оюун ухаан хүрэх боломжгүй болчиход байгаа. Тэгэхээр гоц бүтээлүүд нь гоц зохион бүтээгч байдаг гэдгийг мэдүүлж өгдөг. Жишээ нь өнөөдөр бид бүхэн дуран авиа камер ашигладаг. Гэтэл хүний бүтээсэн камер дуран авианууд хүний нүд шиг хэмжээнд ажиллаж чадахгүй. Хүний нүд шиг хэмжээнд тийм гэрэл сүудрийг ялгаж эсвэл одоо өөрийгөө зохицуулж харанхуй газараа илүү их тод харахыг хичээж мөн нартай үед өөрийгөө бол тийм дэндүүх гэрлээс хамгаалдаг. Тийм тогтолцоо, тийм боломж, тийм ухаан өөрт нь суйрлагддаг байна. Гэтэл хүнд өгөгдсөн энэ эргэтнүүд хүнийг бүтээхдээ анх суулгаж өгсөн тэр гайхамшигт чанарууд нь бидний төсөөллөөс бол дэндүү хэтэрсэн энэ бүхэн санаандгүй зүгээр л бий болсон гэхэд итгэхэд маш хэцүү. Тийм учраас Библиэр хэлсэн байна. Харин одоо аратан амьтдаас асуу. Тэд чамд сургаж өгөг. Яг гэсэн хэрэг бол хүн Бурханаас холдоод Бурханыг ойлгохоо болсон учраас бид ямар гайхамшигтай бүтээгдсэн гэдгийг мэдхэ болцсон. Гэтэл Библиэр хэлж байна. Аратан амьтдаас асуугаад үз. Тэд чамд сургаж өгнө. Мөн Тэнгэрийн шуудаас асуу. Тэд чамд хэлж өгөг. Эсвэл газар дэлхийдээ ярилцаж үз. Тэгвэл тэрээр чамд сургаг. Далайн загас чамд тунхаглаж өг. Эзний мотор буюу эзний гар үүнийг хийсэн гэдгийг эдгээр бүгдийн дунд хэн мэддгүй юм бэ гэж асуусан байдаг. Йов номын 12-ийн 7-оос 9-р ишлэл. Тэгэхээр байгалаас та бүхэн асуугаад үз. Байгалыг судлаад үз. Байгалыг нэг нэгэнгүү тэ шинжилээд үз. Энэ бүхэн юуг харуулж өгч байгаа нөхөр бол бидэнд юуг мэдүүлж өгч байгаа нөхөр бол Бурхан бүтээсэн юмаа гэдгийг бол бидэнд харуулж өгч байдаг. Яв номын 12 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлээр хэлсэн байна. Бурханы моторт буюу түүний моторт аливаа амьд бүхний ам хийгээд бүх хүндрэлтний амьсгал байдаа гэж хэлсэн байдаг. Тэгэхээр бидний бүтээсэн бүтээгч маань бидэнд ам амьдралыг өгсөн, дээрээс нь амьдралын утга учирыг бидэнд өгсөн гэж хэлж байгаа. Түүний гарт бидний амьдралын утга учир нь агуулгадж байна. Хэрэв бид энэ анхдагч, бүтээгч, эзэн Бурханыг олж мэдэхгүй бол ирээдүйн амьдралаа ойлгож мэдрэхгүй болчих. Бидний одоогийн амьдарч байгаа амьдрал утга учираа алдчихж байгаа. Яагаад бид бүтээгдсэн? Одоо хааш явж байгаа? Бидний амьдрал ямар зарчмаар өдөрлүүлэгдэн гэдгийг бид мэдэх болчихно. Тийм учраас Бурханд бид итгэж Бурханд өөрсдийнхөө оюун ухааныг улам илүү зөв шударга аз жаргалаа дүүрэн байх тийм зарчмуудыг ойлгуулж мэдүүлэх тийм боломжийг нь бид өгөх ёстой. Бидний биеийг аваад үзье л та жишээ нь. Бидний зүрх бол амьд шахуурга гэж нэрлэгддэг. Атгсан гарын хэмжээтэй жижигхэн эргэтэн.
хүн болгон гараа атгахад бол яг л өөрийн зүрхний хэмжээ тодорхой харагдана. Ийм жижиг хэрэгтэн амьдралын турш заримдаа 60 70 жил, заримдаа 80 100 жил бидний амьдралыг дидэгдэг цусыг шахаж өгч байдаг. Энэ амьд шахуурга өдөр тутам 7500 литр цусыг бидний биеэр тархан шахаж байдаг. Та нар бодоод үзтээ. Би өнөөдөр 7500 литр ус зөөнө гэх юм бол их хүч хөдөлмөр гарна. Айгүй бол дийлэхгүй байх. Гэтэл бидний зүрх ийм хэдий жижигхэн боловч гэсэн 7500 литр цусыг өдрийн 24 цагийн туршид бүгдэн жилийн туршид амьдралын туршид шахуургадж өгч байдаг. Ийм нарийн зохион бүтээгдсэн шахуурга гэж өнөөдөр хүн төрөлхтөн мэдэхгүй. Хүний бүтээсэн шахуурга ийм элчтэйгээр ийм хэмжээтэйгээр ажиллах юм бол за нэг жил ажиллаад тэгэл зогсно. Гэтэл Бурхан бидний гайхамшигтай бүтээсэн гэдэг нь бидний зүгээр зүрхээр төсөөлөн бодоход ажиглагдсан харагддаг. Яаж бидний зүрхийг тийм гайхамшигтай бүтээсэн юм? Заримдаа бидний буруу хааллалт, заримдаа бидний дэндүүх дарамттай амьдрал, заримдаа уур бухимдлаас болж, удамшиж авсан өвчнөөс болж бидний зүрх доголддог. Гисэдэж гисэн сэхэл авдаг. Олон хүмүүс зүрхэндээ хагалгаа хийлгсэн боловч гэсэн зүрх нь өөрөөгөө төлжүүлж байдаг, эдгэж байдаг, шинчилж байдаг. Тийм гайхамшигтайгаар бүтээгдсэн. Өнөөдөр ямар ч хүний бүтээл ийм хэмжээнд эсвэл санаандгүй бий болсон ийм бүтээл гэж байхгүй. Хүний бөөрийг аваад үз. Хүний бөөр бол өдөрт 1700 литр шингэнийг шүүж цэвэршүүлж байдаг. Өнөөдрийн хэрвээ бидний биеэс энэ хэрэггүй элементүүдийг гаргаж шүүхгүй юм бол бидний эрүүл мэнд бидний эрүүл мэндэд муугаар нөлөөлж бид өвдөж тэгээд дээрээс нь зовлон шаналлыг эдлэнэ гэсэн. Тэгэхээр энэ жижигхэн хоёр эргэтэн бидний энэ бид байгаа шингэнийг гайхамшигтайгаар хоргоожуулж биднийг эрүүл сарвал байхад бас нөлөөлж байдаг. Ийм чухал эргэтэн байна. За бидний тархины эдээс 100 тэрбум гаруй тархины эдээстэй. Энэ тархины эдээсүүд маань харамсалтай нь бидний болчимгүй үйлдэл, буруу үйлдэлүүдээс болж үхэж өргөдөж байдаг. Тэгээд энэхүү тархины эдээсүүд нь хоорондоо хуваагдаж бидний бодол сэтгэх илүү зүйлийг тунгаан бодоход бас тус болж идэг. Тэгэхээр бол бидний эргэтэн маш гайхамшигтайгаар нарийн зохион бүтээгдсэн гэдгийг бид ажиглаж байна. Өнөөдөр компьютер маш хөгжиж байна. Техник, технологи хаасаагүй хөгжиж байна. Тэгээд бол хүмүүс энэ микропроцессор гэж аливаа нэгэн томьёог бодож дээрээс нь бол үйлдэл хийхэд нөлөөлж байдаг энэ процессоруудыг бүтээсэн ба. Гисэд ижигсэн хүний бүтээлүүд улам илүү нарийсаж, улам илүү дагуу болж байгаа гэж бид төсөөлж байгаа боловч гэсэн эдгээр нь яаж бодсон хүний оюунхан уурах тархитны хэмжээнд бол хүрч чадахгүй. Юугаараа хүрч чадахгүй нөхдөр бол ёс зүй. Зөвийг тунгаан бодох. Аль нь зөв, аль нь буруу вэ гэдгийг ялган таних тэм чадвар байхгүй. Хэн ямар үйлдэлээр програм зохиосон бэ? Түүнийг л дагах хэрэгтэй. Тэгэхээс өөрийн чөлөөтэй сонголттойгоор би ийм хиймээргүй. Би ийм хийхийг хүсэж байна гэсэн ийм сонголт байхгүй. Гэтэл хүний уурах тарих зүгээр нэг бодол сэтгэх, мэдээл хадгалахаас илүү үүнийг яаж цааш нь ашиглах уу? Яаж боловсруулах уу гэдэг дээр хүртэл маш нарийн үйл ажиллагаатай байдаг. Тэгэхээр хүний хамгийн гайхамшигтай хүний амьдрал тохиолдог зүйл бол хүүхэдтэй болох. Хүүхэд гэдэг бол ер бусын гайхамшиг. Хэрвээ та гайхамшиг харахыг хүсэж байгаа бол хүүхдийг тэврээд үз. Яаж ор хоосноос хүний амьдрал үүсээд өөрийн гэсэн зан чанар төлөвшүүлээд бидэнд хайр инэрлийг мэдрүүлээд бидний амьдралыг баяр хөөртэй болгож байна. Хүний амьдрал гэдэг бол үнэхээр гайхамшиг гэдгийг бүрэлдэн үүссэн бий болж байгаа тэр байдлаас нь харан үзэх боломжтой. Хүний нүдэнд үл харагдах эр бэлгээс хүүхэд болон томорж төлөвшиж тэгээд бол дээшээ хүүхэд төрснийхаа дагаар хүн өнөөдөр бол 2 метр төгсөн, заримдаа бол метр 70 50 тийм том хэмжээний хүн болон өстлөө ямар их гайхамшигтай үйл явцыг даван туулж ийнэ гэдгийг бодоод үзэхэд төсөөлөх арга. Зөвхөн би бодож үзэж байна л да.
Миний гартаа тэрвэлжсэн жоохон хөгд 20 жилийн дараахад том 90 цент үрсэн том залуу болно. Яаж тэр хүний эдэс, альс, яс тэгж гайхамшигтайгаар томолж 90 цент үрсэн залуу болж хувирж гэнэ гэдгийг бид төсөөлөд үзэхэд энэ бол бидний оюун ухаанаас хэтэрсэн тийм гайхамшиг байхгүй. Энэ болгоныг утга учиргүйгээ бодоод үз. Бид бүхэн өмнө цагны тухай ярьсан. Цагийг бид бүхэн хүн бүтээгээгүй гэж хэлгээд утгагүй болохтой адилхан хүнийг ч гэсэн бүтээгдээгүй. Зүгээр санаандгүй гинтийн том тесрэлт юм уу? Санаандгүй байдлаас болон үүсэн бий болсон гэж бодох нь маш их том мунхал гэж би ойлгодог. Бид утга учиртай бүтээгдсэн. Утга учиртай амьдрах ёстой. Бидний ирээдүйд ч гэсэн утга учираар дүүрэн байх ёстой. Тийм учраас энэ утга учирыг олохын тулд бид үүслийг нь ойлгох хэрэгтэй. Хэн бүтээсэн юм? Ямар зорилготой бүтээсэн юм гэдгийг ойлгох хэрэгтэй болж байна. Бурхан биднийг гайхамшигтай бүтээсэн. Хүн болгоныг та бүхэн ажиглан хараад үзэх юм бол хүн болгоны дотор аз жаргалыг хүсэх хүсэл мөрөөдөл байдаг. Энэ хүсэл мөрөөдөл нь юун хүсэл мөрөөдөл вэ гэхээр бол амьдралын зорилготой байх юмсан. Амьдрал нь утга учиртай байж мууг биш зөвийг бодож зөвийг хийх ийм хүсэл оргилж ийн гэсэн үг. Тэм учраас аз жаргалыг хүн олох боломжтой. Аз жаргалыг олохын тулд хүн зөв эхлэл рүү очих ёстой. Энэ зөв эхлэл нь утга учиртай байх ёстой. Тэм учраас санаандгүй бий болсон гэж үзэх юм бол эсвэл Дарвины онолоор хүчтэй нь хүчгүйгээ дарангуулан давмгаалan амьдрах ёстой гэсэн ийм үзэлд автагдж байгаа бол таны амьдралын үзэл ч гэсэн тийм болно, таны амьдралын үр дүн ч гэсэн тийм болно. Хүчтэй нь хүчгүйгээ ялан дийлж. Эсвэл амьдрал санаандгүйгээр утга учиргүйгээр өрнөж өгдөг. Цаашдаа ч гэсэн бидний амьдралд утга учир байхгүй. Тийм учраас хүний өнөөдөртөө л амьдрах хүсэл мөрөөдөл хүнийг давмгаалах ийм үзэл баримтлалуудыг бурхангүй үзэл заан сургаж идэг. 1-р Петр номын 5-ын 7-р ишлэлдэр ингэж хэлсэн байна. Тэр та нарын төлөө санаа зовдөг учраас бурхныг хэлж байна. Бурхан та нарын төлөө санаа зовдөг учраас бүх зовнилоо түүнд өөрүүл гэж хэлсэн. Тэгээ таны төлөө санаа тавьдаг учраас та юунд зовж шаналсан юм бэ? Та амьдралын утга учирыг ойлгохгүй бол түүнд бүхнээ зориул. Тэгээ таныг хайрлан хамгаалах бол. Тэгэхээр бол хүндрэлтэн Бурханы нэгүслэл, Бурханы гайхамшигтай төлөвлөгөөр бий болсон юм гэдэг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бурхан биднийг зүгээр нэг модноос биш, харин эцэг эхээс төрүүлж өгдөг. Эцэг эх маань өвөө эмээгээс төрсөн байдаг. Тэгээд бид бүхэн томоо гэр бүлийг үүсгээд бие бинийгээ хайрлаж, бие бинийгээ дэмжиж, бие биендээ тус болж амьдрах хэрэгтэй. Ийм гайхамшигтай зохион байгуулалтыг бүтцийг хүн санаандгүй олцсон юм биш. Харин энийг Бурхан бүтээж өгсөн. Яагаад гэвэл тэрээр биднийг хайрладаг, бидэнтэй бас нэгдэж гэр бүл байхыг хүсдэг. Биднийг халамжлахыг хүсдэг. Бидний өөрийн хүүхдүүд хэмээн Библиэлд дуудсан байдаг. Тэрээр бидний төлөө санаа тавьж биднийг хайрладаг гэдгийг та мартаж болохгүй. Бурханы халамжийг мэдэрвэл таны ирээдүйн амьдралд чинь тулгах хэцүү үеийг та даван гарах боломжтой болно. Та урам зоригоор дүүрэн болно. Таны амьдралыг Бурхан удирдах эхэлнэ. Заримдаа бид бүхэн удирдах эхлэх гэхээр айдаг. Гэвч биднийг хавчин гадуурхаж бидний хүслээр явуулахгүй байна гэсэн утга биш. Харин ямар утга агуулж байна гэдэг нь биднийг дэмжинэ, бидэнд туслана. Тэгээд биднийг халамжилна гэсэн үг. Оддын гүнээс Бурхан биднийг халамжилж байна. Бурхан биднийг зүгээр нэг ажиглан хараад байгаа юм биш. Тэр биднийг бүтээсэн, биднийг өнөөдөр халамжилж байна, бидэнд ч гэсэн өнөөдөр тус болж биднийг удирдсаар байна. Тийм ч учраас Библиэлд хэлсэн байна. Өө Бурхан, надад хандсан таны бодлууд хичнээн нандин юм бэ. Тэдний нийлбэрүүд нь хичнээн ихвэ гэж хэлсэн байна. Хэрвээ би тэдгэрийг тоолболтод элсний ширхгээс ч даван гарна, би сэрүүн байхдаа ч тантай хамт байна гэж Дуулал номын 139 дэх бүлэг дээр хэлсэн байдаг. Энд юу гэж хэлсэн бэ гэхээр бол Бурхан минь ээ, та миний төлөө ямар их анхаарал халамжийг тавьдсан бэ? Энэ бүхний чинь бодоод үзэх юм бол далайн элснээс ч илүү ихээр тоологдохоор та бидний төлөө байнгад санаа зовдөг гэсэн. Тэгээд бидний өдөр тутмын хэрэгцээг минь хангаж өгч байдаг.
Заримдаа бид юу идэх вүлээ, юу уух вүлээ гэдэгтээ санаа зовхгүй явдаг. Яагаад гэвэл бурхан хангаж өгсөн учраас. Маргааш нар гарахгүй байх болов уу гэж бид санаа зовдгүй. Өнөөдөр нар удаж жаргаж энэ дэлхий дээр бол гинт санаандгүй. Сүүл үүсгэн би болох уу гэж бид санаа зовх шаардлагагүй. Яагаад гэвэл бол энэ бүхнийг удирдах хамгаалж яадаг бурхан байдаг гэж Библиэд бичсэн байна. Тэмч учраас Яв гэдэг ном дээр хэлсэн байна. Яв номын 22-ийн 21-р ишлэлдээс. Одоо түүнийг таньж амар амгалан аз жаргалаа дүрэн байхтун гэж заасан байна. Хэрвээ танд хэцүү цаг үе тохиолдох юм бол та түүнийг таньж мэдэх юм бол даван гарах боломжтой. Бурханы халамжийг мэдрэх юм бол та хэцүү үеийг давах боломжтой. Хэрвээ та амьдралаа бурхан даатгах сурах юм бол таны зовлон бас нэмэгдэх болно. Бурханы үгнээс хайрыг мэдэрч чадах юм бол та зовлон бэрхшээлийг даван гарч аз жаргалыг мэдрэх боломжтой. Эхлэл номын